За залуучуудын зуны 3 дахь Олимпийн наадам Аргентин улсын Буэнос-Айрес хотод за 10 сарын 6-наас 18-ны хоорондын өдрүүдэд явагдаж байна. За одоо бол тэмцээн уралдаан бас яг эд дундаа явагдаж байгаа. За манай Монголын багийн тухайд энэ удаагийн зуны 3 дахь удаагийн наадамд нийт спортын 6 төрлөөр 11 тамирчинтай үржиж оролцож байгаа. За манай тамирчдын тухайд бол өчигдөр буюу 13-нд албан ёсоор манай тэмцээн бол өндөрлөлөө. Тэмцээнд бол манай баг тамирч амжилттай оролцож 1 алтан медаль, 2 мөнгөн медаль, 1 хурал медаль эзэлж одоо сайхан амжилтыг гаргалаа. За тэгээд ирсэн манай би бас баг тамирчтай одоо нийт монголчуудаа бас товчхон танилцуулъя гэж бодож байна. За тэгэхээр манай сагсан бөмбөгийн баг нийт 4 тамирчинтай 2 дасгалжуулагчтай ирсэн. За дасгалжуулагчаар манай төгс жаргал бол ажиллаж байгаа. За самцсан таахын яа манай сумын 3 баг тамирч маань 6 өнөө бүртгэж ирсэн. За манай багийн тоглогч Гаан Эрдэнэ, Алтан гэрэл, Үлзий орших их хоёр. За тэгээд төсөж тулгуур гүшин ирсэн байна. За тэгээд манай баг тамирчдын хувьд бол зуны олимпиад анх удаа оролцсон хамгийн хэцүү хэсэгт оролцсон. За тэгээд Америкийн нэгдсэн улс Аргентин Австралиас Эстон гэсэн улсууд тоглолоо. Тэгээд манай залуу баг тамирчдын хувьд ч гэсэн маш их туршлагатай болсон. За тэгээд одоо нүгийнхэн одоо хамгийн топ хамгийн шилдэг гэсэн тамирчтай бас нэг нөхөн даваа өсөлтөөд одоо маш их туршлага болтолсон маш сайхан наадам болж байна. За тийм Монголын баг тамирчид маань ч гэсэн маш хангалттай явж байгаа. Манай 3 баг тамирчдын хувьд маш их баяртай байгаа. За тэгээд манай дараагийн баг бол манай жудо бүхийн баг байгаа. 2 тамирчтай ирсэн дасгалжуулагч багш Лувсан Дэмбэрэл. залуучуудын 3 дугаар элемент 2 тамирчинтай хийж оролцлоо. Энэ наадам 5 тэрэг 70 орны 104 тамирч оролцсон. Энэ тэрэгтэй 50 үүсэлт тэмцээнээр бас онцлог тэмцээн болсон. Манай 2 тамирчин бол сайн байлцсан. Аврагын барилдаанууд дээр бас гэн алдсан тийм гардаа. Тэмүүжгөөд аврагын Белорусын бүхтэй барилдаж байгаа. Сүүлчээр хөлдөж байгаа 20 секунд. 2 торгуулаар хожиж явсан. Сүүлчээр 20 секунд гаравч ирэх тэр ихэд орж даралтаар хожигдсон. Сосроор маань хөлсөлдөгч минутаас өмнө цэр хожиж явсан боловч аврагын барилдаан дээр өмнө таарч байгаа Орсын бас үеийн нэлээд гарч ирж байгаа. Зөвхөн хийж бас тамирчинтай байлж доктор хийснээс энэ ордууч цэвэр ядагдсан байгаа. Энэ тэмцээн бас маш дурсамж болсон. Гэтэ бас өөрөөр манайхан жодоогийн төлөөр олимпийн төлөөс газарсан төлөө манайх авч байгаа гэсэн өмнө нь бол Эквадораас жуулч тамирч төлөө өмнөх олимпиас альбом төлөөр мөнгөн медаль авчихсан. Энэ удаа бол хувийн төлөөр 2 тамирч маань хоёулаа пенальтч одоо сайхан амжилт үзүүлсэн байгаа. Бусад баг тамирч дасгалжуулагчд сайхан дэмжиж хамтж байсан учраас бас их маш их хүчтэй сайхан оролцлоо. Баяртай байна. Дэмжиж тусалсан хүмүүстээ маш их баярлалаа хэлж байгаа. За тэгээ манай дараагийн одоо баг бол чөлөөт бүхийн баг. Чөлөөт бүхийн дасгалжуулагчаар манай мөнх дуулах багш ажилласан байгаа. Сайн байцгаа. Залуучтай бид 2 тамирчинтай ирсэн 43 кг-д Чингэлтэй 4 тамирчин инх цул 65 кг-д Индээс баталгуулсан тамирчин Баян Эрдэнэ тэ ирсэн байгаа. Энэ аюул Эрдэнэ 65 кг-д онцгой сайхан барилдаж хөрөл медаль лэмэл авсан байгаа. Мөн 43 кг-д барилдсан инх цул маань бас онцгой сайхан барилдаж энэ зооны оргон төлөө энтгэхийн бүхэд энэ тэмцээний зөв халдаанаас болж хожигдсон 2-1-ээр хожигдсон байгаа. Мөн хөрөл медалийн төлөө Наднгийн өсвөрийн дэлхийн аварга энэ оны 18 оны өсвөрийн дэлхийн аваргын мөнгөн медальт Азербайджаны тамирчинтай бас мөн хэв тэмцээнж 7-6-аар хожигдсон байгаа. Ингээд бүх тусал тэмцээн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж.
За тэгээ манай дараагийн спортын төрөл бол манай буудлагын төрөл байгаа. За буудлагын төрөлд нэг тамирчинтай манай ган хуй багшуул ирж оролцсон. Сайн байцгаана уу. За энэ өдрийн мэндийг хүргье. За энэ удаа би буудлагын төрөл эмэгтэй урт тууны төрөлд олон улсын хэмжээний мастерын инхматаараа ирсэн байгаа. За инхмаа маань бол ирээд одоо 10 метрийн эмэгтэй урт тууны төрөлд үндсэн дасгалаа буудсан. Энд бол үндсэн дасгалдаа 12 дугаар байранд шалгарсан байгаа. За ингээд дараа нь одоо холимог багийн тэмцээнд Унгарын тамирчин Беклер Залан гэдэг тамирчинтай таарч холимог багийнхаа төрөлд 5 шат өрсөлдөөд одоо эхнийх нь бол үндсэн дасгал байсан. Бусад дөрөв нь хасагдах журмаар явагдсан тэмцээнүүдэд одоо маш амжилттай сайн өрсөлдөж аваргын алтан медалийг төсөвсөн байгаа. За тэгээд одоо ертөнцийн түүхийн улбаатай одоо их холбоотой гэж яригддаг Унгар улсын тамирчинтайгаа ганцхан нэг сайн өрсөлдөж аваргын алтан медаль төсөвсөн гэх хэрэгтэй байгаа. За манай дараагийн спортын төрөл хөндийн өргөлтийн төрөл. За хөндийн өргөлтийн төрөл манай залуу дасгалжуулагч Одхүү нэг тамирчны хамт үрж оролцсон байгаа. За сайн байцгаана уу. Энэ удаагийн хүүхдийн олимпийн наадамд хөндийн өргөлтийн төрлөөр нэмэгч 63 кг спортын мастер тэмцээлд оролцлоо. За нэмэгч 63 кг-ийн тэмцээнд манай тамирчин өчигдөр өрсөлдөд 7 дугаар байранд шалгарсан. За жингийнхан бол хамгийн хөнгөн тамирчин байлаа. За тэгээ манай 6 дахь спортын төрөл бол манай таеквондогийн төрөл. За таеквондогийн төрөл бол манай дасгалжуулагч Солонгос багш мэрэгчлэн өөр Ион одоо Тэмүүжингийн хамт хөрөлцөж ирсэн байгаа. Уусаа танилцуулж дүүрэн жаргалтай хурж ирсэн тийм. Түрүүнээ Манай багшуудад жоохон хоолонд үлдсэн байгаа тийм. Манай нэг төлөв 48 кг орсон байгаа. Эхний төрөлд нэг хожиж хоёрдугаар өндөөс Пакистаны тамирчин манай нэг 5 байлаа гэж өгсөн байгаа. За тэгээ ингээд манай залуучдын 3 олимпийн наадамд бол ингээд нийт манай 11 тамирчинтай. За тэгээ 8 дасгалжуулагчтай ирсэн. За миний би өөрөө Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зүйлийн гишүүн. За тэгээ энэ удаагийн залуучдын 3 дахь олимпийн наадмын багийн ахлагчаар томилогдож ингэж бид ажиллаж байгаамаа ажиллаж ингэж сая амжилттай олимпийн наадмаа дуусглаа. За энэ одоо энэ байгаа өрөө бол яг бидний одоо энэ олимпийн тосгонд манай баг тамирчдын за ер нь энэ дэлхийн 206 улсын 4000 тамирчин за 2000 албаны хүмүүс бол яг энэ олимпийн тосгонд бол байрлаж тэгээд өнөөдөр энэ тэмцээн уралдаанд эндээс үл явж байгаа. Тэгэхээр энэ одоо яг энэ байгаа өрөө бол манай баг багш дасгалжуулагч нарын одоо байрлаж байгаа өрөөнөөс та бүхэнтэйгээ энэ одоо шууд одоо энэ житлэгээ хүргээд баг тамирчдынхаа талаар тэмцээнд оролцсонхаа бодит байдлыг бол ингэж хүргэе гэж ингэж бодож байгаамаа. За тэгээ энэ удаагийн олимпийн наадам бол онцлог хэд хэдэн зүйлтэй бол явагдсан. За хамгийн нэгдүгээр онцлог зүйл бол энэ удаагийн залуучуудын олимпийн наадам олимпийн түүхэнд хамгийн одоо анхны одоо оролцогчдын буюу тамирчдын одоо хүүсийн харьцаа жигд болсон ийм олимпийн наадам бол болсон байж байгаа. За дээрээс нь энэ олимпийн наадам бол мөн адилхан түүхэнд анх удаа олимпийн нээлтийг бол мэдээж манай хүмүүс бүгдээрээ мэдж байгаа, спорт сонирхогчд мэдж байгаа, бүгдээрээ битүү одоо өөрөөр хэлбэл хязгаарлагдмал тоотой хүмүүс оруулдаг, цэнгэлэх төрөлөнд тэгээд одоо тасалбар тасалж оруулдаг нэгэн ийм одоо зардал өндөртөө гэх юм уу, хаалттай гэх юм уу, ийм олимпийн нээлттэй ажиллагаа болдог байсан бол энэ удаагийн олимпийн наадам бол яг одоо Буэнос-Айрес хотын төв Облеско гэдэг одоо эдний гэрэл цамхгийн одоо яг үүдэн дээр одоо бүх одоо хүмүүстэйгээ цуг нээлттэйгээр болсноороо бас их юм онцлог олимпийн наадам боллоо. За дээрээс нь манай баг тамирчдын тухайд бол бид үнэхээр одоо 2010 онд залуучуудын олимпийн наадамд 2 алтан медаль авсан, 2014 онд Нанжингийн наадамд нэг мөнгөн медаль авсан чөлөөтийн тамирчин. За энэ буухайг бол манай баг хамт олон бол үнэхээр сайхан амжилттай үргэлжлүүлж одоо нэг алтан медаль, 2 мөнгөн медаль, нэг хүрэл медаль авсан ийм сайхан амжилтыг бол үзүүлслээ. Энэ бол манай энд оролцож байгаа манай баг хамт олонны тамирчдын бүгдээрнгийнх нь одоо хүч чадал бүгдээрнгийнх нь нийгмиглэл байсан гэж ингэж ойлгож байгаа. За тэгээд бид нарыг бас энэ тэмцээнд амжилттай оролцож энэ амжилтыг гаргахад дэмжиж тусалсан одоо нийт одоо монголчуудаа Монголын үндэсний олимпийн хороо спорт сонирхогчид за хөгжөөн дэмжигчид бизнесийн байгууллагууд бүгдээрэнд нь одоо бас
Энэ залуучуудын олимпийн багийн даргын өмнөөс болон одоо бүх хамт олонныхоо хүмүүс өмнөөс одоо баярлаж талархаж байгаагаа илэрхийлье гэж бодож байна. За медаль авсан тамирчдаас сэтгэлээ сонсё. За сайн байцгаана та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Чөлөөт бүхний төвлөл 65 кг-д оролцсон тамирын хоёр эрдэн байна. Тэгээд өчигдөр манай чөлөөт бүхний тэмцээн өндөрлөлөө. Тэгээд твийн нэг төрүүлсэн тамирчид бол 2 тосны тамирчид их авч ирсэн байгаа. Миний хувьд бол эхний тэрэгт Европ ТВ-с медаль авч их авч ирсэн Мексикийн тамирчинтай барилдаж эхний үе шидэд дүүш тар цэвэр хоцсон байгаа. Тэгээд дараа нь болохоор Хятадын тамирчинтай барилдаж харамсалгаар цэвэр ялагдсан байгаа. Тэгээд тэр зоондо тойргоор барилдсан болохоор Кубын тамирчин Румын тамирчин хожсноор хүрлийн төлөө барилдах хэрэг авсан. Тэгээд нэг тамирчинтай хүрлийн төлөө барилдаж 15-4 цагаар цэвэр ялж хүрэл медалийг хаагсан байна. Тэгээд тусаж эмтсэн бүх хүмүүс чөлөөт бүхний холбоо багш нар гэр бүлийнхандаа баярлалаа гэж хэлье. Энд байгаа бүх хамт бас тусалсан хамт олондоо баярлалаа гэж хэлье. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэдээг хүргэе. Жудогийн тамирчин 52 кг хэмжээнд өрсөлдсөн. Энэхүү олимпиад оролцохын тулд маш хэрхэн оноо ихэнх хэмжээнд оролцож ирж энэ эрхийг авч олимпиад оролцсон. Тэгээд эхний дөрөвтөө Кубын бүхтэй таарч оролцсон. Өмнө барилж үзээгүй. Пан Америкийн арга тийм бүх байсан. Тэгээд өөрхт нараар модж цэвэрлсэн. Урдуу дөрөвтөө Мадагаскарын бүхтэй таарлаж 8 секунд цэвэрлсэн. Урдуу дөрөвтөө заны агуун төлөө Өзбекистаны бүхтэй тааж шалгаа үүрч тэндээсээ даралт аваад тавьсан. Тэр бүхтэй өмнө 6 барилдсан. Нэг хожигдож 5 хожиж исэн. Сая 70 дахь барилдаан дээр хожсон. Аврагын төлөө Оросын холбооны улсын бүхтэй барилдаад тутам их хийгээд арамард бас өмнө бас барилж үзээгүй бүх байсан. Тэгээд энэхүү тэмцээнд оролцоход маань хэмжээндсэн аймаг удирдлагууд, жудо холбооны тэргүүн, жудо холбоо болон шгшөөгийн багш нар, ах иш нартаа маш их баярлалаа. Тулцсан юмсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За энэ олимпийн наадамд оролцож байгаа үед одоо энэ хотхон дох сэтгэлээс оролцох байна. Одоо бусад наадмад харьцуулахад хамаагүй шинэлэг өөр хийж тэмцээнээс гадуур хийж болох юм зөндөө байгаа шүү дээ, тийм. Маш их арга хэмжээнүүд тийм маш болж байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд сайхан өдрийн мэндийг хүргэе. Навган бүргэдийн тэмүүж гэдэг. Би жодогийн 55 кг хэмжээнд энд ирсэн. Энэ тэмцээнд энэ олимпийн оноог эрхийн оноог авах гэж их олон тэмцээнд дон гарснаас зөндөө явсан. Энэ олимпийн эрхийг авчаад бас их баярлж байсан. Энэ олимпиад би 55 кг хэмжээнд мөнгөн медаль авсан. Суглаа ер нь гоё гарч ирсэн. Эхний тойрогтой би ранкара дөрөвтэй эхний тойрогтой гоц мөргсөн. Хоёр дахь тойрогоо би Колумбтэй хийсэн. Колумбтэй голдис карт алтан оноо гэсэн дээр би Аскомако гэж торгуулаар өгсөн. Тэгээ би зооны аваргын төлөө Украины бүхөө эхний минут гарan дээр үзэж байгаад би савсан. Цэвэр оноогоор хийсэн. Аваргын төлөө жоохон цаг дуусгай алдаж жоохон тактикийн юмд орсон байгаа. Жоохон хариуцлагагүй гэсэн. Тийм. Энд ирсэн мөнгө авсан дэх баярлалтай байна. Надад тусал дэмжсэн нийслэлийн шиглэлтэй дүүргийн засаг дарга хүн түүний удирдлага албан тушаалтан чиглэлтэй дүүргийн биеийн тэмдэг спорт хороо болон дараах ахлах дасгалжуулагч ингээд баг хамт олондоо баярлалаа. Мөн жодогийн хамт олон удирдлага албан тушаалт багш дасгалжуулагчтай маш их баярлалаа. Надад тусал дэмжсэн та бүхэнд хайртай шүү. Баярлалаа. За тусгамдах амьдралынхаа талаар одоо юу хийж одоо үргэлж гадуур хэрэг гоё юмуд байна. Одоо яг энэ тэмцээнд оролцож байгаа үед өөр сэтгэлээс уулзах байна. Энд их гоё нөө. Өглөө басаад бид нэр энэ бэлтгэлийн өглөө энэ хөнгөн бэлтгэл хийжээд өглөөний цайнд очиад өдөрхөн тийшээ тэмцээ үзээл. Тэгэл оройхондоо жоохон тоглол өрөөндөө тэгэл
Тийм байна уу. Бусад орны хүүхдүүдэд танилцж найзууд болж байна. Энэ тэмцээний гол зорилго нь бас олон орны хүүхдүүдийг нэгтгэх, олон орны хүүхдүүдийг хооронд нь танилцуулах гэдэг шүү дээ. Зөндөө бол найз нартай болж байгаа. Энд тентхийн спортын гоё холоолаа найзлаад тийм байна. За манай одоо олимпийн аварга буудлагын их мамаа байна. За За би ингээд буудлага спортын холбоогийн төрөл алтан медаль эзэн болсон байгаа. Тэгээд Унгарын нөгөө Пиклер Зилан гэдэг одоо залуутай болсон байгаа. Манай баг. Тэгээд бид нар үндсэн оноогоор болохоор би 412.5 манай багийн хүн болохоор 415 гарan буудаа. Тэгээд бид хоёр үндсэн оноогоор нэгээр шалгарсан. Энэ болохоор манай багт амар давуу тал болж өгөөд тэгээд бид нар нуглаан дээр яг 16-д орсон багтайгаа буюу ингээд таараа. Тэгээд нуглаанаас 16-д орсон бага хожоод тэгээд 8 дугаар нөгөө нэг одоо шгшээ 8-д амар их одоо илүү хүчтэй өрсөлдөөн болсон. Ягаад гэх юм бол Ираны болголоод Аргентины охин хоёр одоо нэг баг болсон. Тэр болохоор бас яг энэ тэмцээний хамгийн гол өрсөлдөгч нарын нэг байсан. Тэгээд яг ингээд оноо тэнцээ 9-9 болоод яг сүүлчийн оноогоор манай яг 8-аас шалгараад 19 болсон. Тэгээд дараачих дээр болохоор семифинал дээр бид нар бас Аргентины байна те. Яг Аргентины харин нөгөө баг болохоор Аргентины хүүхэдтэй олцохоор жоохон хөгжөөнд дэмжих жоохон сул жоохон сонирн байсан. Чиг шиг ихтэй яах вэ гоё. Тэгээд нөгөө нэг Аргентины тэр баг Аргентины бандтай багийг ч юм уу. Тэр 15-аар яг семифинал дээр хожоод тэгээд яг алтын төлөө гарч ирсэн байгаа. Тэгээд алтын төлөө гарч ихэд ингээл жоохон сандрангуут ингээл манай багийн гişүн ингээл харчаал. Зүгээр эн чин зүгээр ингээ хөгжилдэг тоглоом байхгүй да. Зүгээр 50 бай хоёул хийж чаддаг л харуултаа вэ гэж тэгээд тэлэнгүүт амар тайвшрал. Тэгээд алтан медаль дээр амар ширүү өрсөлдөөн болсон. Тэгээд 9-9 болоод онооны харьцаа сүлдээ. Тэгээд яг хамгийн сүүлчийн бодол дээрээ бид манай багийн хоёр гişүн хоёул 10.5 буудаад нөгөө багийн болохоор хоёул 10.2 буудаад тэгээд манай алтан медаль эзэн болсон. Баярлалаа. За олимпийн тосгонд хамгаалмаар байна. Зөндөө найзуудтай болж гин үү? Энд ч маш олон одоо хийж болох активитинууд байна. Юунд хамрагдж гин? За одоо яг энд байгаа активитудаас арай хамрагдаж амжаагүй байгаа. Гэхдээ юу ч гэсэн нөгөө нэг дасгал хийлгээд яг биеийн тохирсон дасгал хийлгдэг, тест хийлгдэг. Яг тэнд нь бол орж утсан байгаа. Тэгээд өөрийнхөө бие тохирсон дасгалуудыг аль хэсгээр миний бие хөгжих ёстой гэдэг юм уу? Яг тийм тестийн дасгалуудыг бол авсан байгаа. Тэгээд найзууд ерөнхийдөө бол бас олон болсон. Тэгээд энэ тэргээр гараад тэмдэг солилцоол. Тэгээд заримдаа наргаа тоглоом хийж мэгээл. Тийм дэжгүй байна. За дараагийнхаа зорилгыг юу гэж бодж байна? Дараагийн зорилго гэх юм бол мэдээж тамирчин болгоны зорилго бол олимп одоо хамгийн орхон байгаа буюу Токио 2020 оны олимп байгаа. Тэгэхээр бэлтгэлээ сайн хийгээд эрхийн төлөө бас авахын төлөө Токио 2020 оны олимпийн төлөө. За амжилтсая. Баярлалаа. За манай тэгээд энэ олимпийн наадамд орсон манай залуучууд олимпиад орсон спортын 6 төрлөөс үндсэндээ 3 төрөл нь одоо олимпийн медаль бол авлаа залуучууд олимпийн 3 төрөл нь арахаа авч чадсангүй. Гэхдээ бол яг ер нь бол Качикоши гэдэг нөгөө 50% бол биелүүлсэн гэж ингэж бодож байгаа. За манай олимпийн медаль аваагүй 3 төрлийн тухайд бол үндсэндээ 2 нь бол шинээр орсон тийм ээ. Одоо манай сагсан бөмбөгийн баг бол одоо 3 үржигэн төрөлд бол үнэхээр сайхан тоглолтыг үзүүлсэн. За Америкийн нэгдсэн улсын баг бол одоо бүгдээрээ мэдж байгаа дэлхийд одоо сагсан бөмбөгийн спортыг одоо ноён өглөн байдаг. За Америкийн багта 21-19 харьцаагаар бол тоглож үнэхээр гайхамшигтай одоо тоглолтыг бол үзүүлсэн. За дээрээс нь манай хүндийн үргэлтийн тамирчин манай Инрэл бол одоо нэмэгч 13 кг буюу хамгийн хүнд жинд өрсөлдсөн хэрнээ одоо тэр дотор байгаа хүмүүсээс хүндийн үргэлжтээс хамгийн хөнгөн жинтэй ийм өрсөлдөгчтэй туухачин байлаа. За Инрэлийн маань жинд гэхэд чи одоо 100 кг жинтэй 120 кг жинтэй тийм хүмүүстэй бол маш сайхан одоо хамгийн хүнд жинд өөрөө хамгийн хөнгөн жинтэй мөртлөө үнэхээр гайхамшигтай үргэлт төлөвлөлтүүдийг бол хийж ийсэнд үнэхээр сэтгэл бол маш сайхан байгаа. За дээрээс манай тайкондогийн тамирчин залуу тамирчин дүүрэн жаргал бол бас үнэхээр сайхан одоо тулаануудыг бол хийсэн. Хоёр дахь тулаан дээр бол мэдээж Узбекийн нэг номерын тамирчинтай оноол таарч бас ингээд хожигдсон байж байгаа. Тэгэхээр манай хожигдсон тамирчид баг тамирчдын тухайд бол энэ бол манай цаашаа ялалтын одоо эхлэл гэж ингэж бол ойлгох хэрэгтэй. Ийм байж байгаа бүгдээрээ тэрийг бол манай багийн хурлаараа бид нар бүгдээрээ ярьсан хэлсэн юм байгаа. За тэгээд одоо өнөөдөр бол манай албан ёсны
баг тамирчдын маань тэмцээн дууссан болохоор манай баг тамирчид бол одоо өнөөдрөөс эхлээд манай тосгон дээр болж байгаа төрөл бүрийн одоо соёлын, боловсролын, хүмүүжлийн ийм арга хэмжээнүүдэд бол оролцох ийм бол төлөвлөгөөтэй хөтөлбөртэй байж байгаа. За маргааш 15-нд бол манайх өтөн багаараа бүрэлдэхүүнээрээ одоо зохион байгуулалтаагаар Буэнос-Айрес хотын төвд очиж нээлт болсон газраа за мөн одоо алдарт Аргентиныг бол манай монголчууд дэлхийд даяараа бол мэднэ алдарт хөл өмгтөө одоо алдарт Марадона, Месси гэх мэт юм одоо хөл өмгчдөр мэднэ. Тэгэхээр маргааш бид бол Буэнос-Айрес хотын төвөөр одоо баг тамирчдаараа тойроо аялал хийн. За алдарт Бока Жуниор гэдэг хөл өмгийн клуб дээр бол очиж стадионтой нь бол танилцсан. За гих мэтийн одоо ийм бас соёлын хоттой танилцах ийм аяллыг хийн. За тэгээ үргэлжлүүлээд тосгон дээр болж байгаа төрөл бүрийн одоо алдартай тамирчтай уулзах, тэмцээний талбарт ялагдал ямар байдаг гэдэг талаар одоо тэр хүмүүсийн сэтгэлдээ солилцох, гих мэтийн одоо зөндөө арга хэмжээнд бол баг тамирчид маань оролцох ийм төлөвлөгөөтэй бол байгаа. За анх удаага оролцсон сагсан мөнгөний багийн төлөвлөлтөөс сэтгэлээ сонсъё. Тийм маш гоё байсан. Тэгээд манай багийн хувьд гэх юм бол хамгийн хүнд одоо хэсэгт орсон. Тэгээд ер нь бүхэлдээ сагс тэгээд тагалдаг хүмүүс мэдчихсэн баг. Тэгээд Эстон, Аргентин, Америк гэсэн хүнд тийм Орс гэх бас тийм 5 одоо манайхтай л тийм хүнд тийм маш тийм ранкер дээгүүр тэрэмлэгддэг багууд нэг одоо группт орсон. Тэгээд бидний хувьд гэх юм бол өөртөө байгаа бүх нөөц боломжуудыг ашигласан. Гэтэ хамгийн муу мэдээ гэх юм бол манай багийн давуу тал болох одоо шидэлтүүд маань бонж өгөөгүй гэх юм. Тэгээд тэрнээсээ болоод одоо үр дүн маань өөрчлөгдөв. Бидний зорьсон хэрэг маань гарч чадаагүй. Тэгээд наан жоохон ингээд тэмцээн өндөрлүүлсэн. Тэр нь харамсалтай. Гэтэ энэ тэмцээнээсээ маш их зүйлийг сурч авсан. Тэгээд бүх одоо энэ тэмцээс алдсан алдаануудаа засаад бүх хөлбөр комбинац бүх зүйлээ алдаануудаа дахин давтахгүй хичээгээд улам илүү манай багийн амжилт гарганаа гэдэг бүр танарт амлаж байна. Баярлалаа. За манай хүнdig өргөч Хэнэрл маань сэтгэлээ болцноо. Би Өндөрөлтийн төрөлд нэмэгч 13 кг-ын жинд оролцсон. Тэгээд жиндээ хамгийн хөнгөн бас хамгийн жижигхэн байсан. Гэтэ өөрийнхөө бүх нөөц боломжоо гаргасан гэж бодож байгаа. Тэгээд цаашаа багш ярина. 13 тамирчнаас яг өнөөдөр 7 дугаар байранд орсон. Өчтөр яг 8 дугаар байранд орсон. Хил дээр Армени охин бас 0-дод манай охин 8 дугаар байранд байж хагаад 7 дугаар байранд орсон. За тэгээд битүүрийн амжилт бол ерөө 108 кг-ыг тэр сүүлийн оролтод төлөвлөсөн бол 75 кг-ын жингийн олон улсын хэмжээний мастер цолыг биелүүлэх байлаа. Тэгээд дараагийн тэмцээн дээр битүүр одоо нөхөд олон улсын хэмжээний мастер цолыг биелүүлээд битүүр одоо маш олон тэмцээн үлээж байна л да. 19 онд өсвөрт орно. Өсвөрийн дэлхийн аварга, өсвөрийн залуучдын ТV аваргууд, цумын аваргууд тэгээд маш олон тэмцээн үлээж байгаа. За сайн байна. Амжилтсаа. За баярлалаа. За тэгээд эцэст нь манай залуучуудын 3 дахь багийг ер нь спортынхныг дэмждэг, спортыг одоо эхнээс нь тууштай дэмждэг нийт бизнесийн байгууллагууд, хувь хүмүүс хамт олон бүгдээрэнд нь одоо нийт залуучуудын олимпийн манай Монголын багийн хамт олонны өмнөөс бас баярлалыг талархалтаа илэрхийлье. За тэгээд нийт монголчуудыг манай монголчууд бол үнэхээр спортлог сайхан ард түмэн одоо ингээ манай одоо энэ медалийн тоогоор гэх юм бол жишээ нь манайх нэг алт, хоёр мөнгө, нэг хөрөл медальтай одоо Англи тийм ээ, Их Британи, Голланд одоо том улсууд байна. Хонконг гэх мэт, Сингапур гэх мэт том улсууд жишээлх юм бол одоо медалийнхаа юугаар манай арталт явж байгаа жишээтэй. Тэгэхээр манай Монгол улс бол өөрөө угаасаа үнэхээр мундаг ийм спортлог ийм ард түмэн байдаг. За энийг бол улам сайхан цаашаа хадгалаад хүүхэд залуучууд маань энэ бие идэвхтэй хөдөлгөөн спортоор сайхан хичээллээрэй гэж ингэж сэтгэлээсээ хүсэж байгаа. За тэгээд дээрэс нь бол энэ улсын 206 улсын энэ тамирчид, залуу тамирчид шилэгдэж орсон тэмцээн дээрээс шилдэг нь болоод медаль аавна гэдэг бол үнэхээр гайхамшигтай сайхан мэдрэмж манай энэ тамирчдад бол өгж байгаа. За тэгээд ялагдал бүх юмыг бол үзээд амсаад за манай тамирчид одоо энд оролцож байгаа бүх тамирчид бол 2020 оны олимп, 2024 оны олимп, 2028 оны олимпиадын одоо өнгөлөх ийм мундаг тамирчид байна гэж ингэж итгэж байна.
За ингээд мэдээж манай энэ биднесийг бас энэ шууд одоо Монголын ард түмэнтэйгээ уулзаад учруулж байгаа. За манай үндэсний олимпийн хорооноос олон улсын олимпийн хорооны шугамаар одоо сонгогдож орж ирсэн манай сэтгүүлч Амраада бас нийт энд байгаа манай оролцогчдынхаа өмнөөс баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Ингээд амжилт хүсье бүгдээр нь.